Infinix GT 30 Pro-г сонгох 5 шалтгааныг хэдүүлээ өнөөдөр мэдэж авцгаая. Нэгдүгээрт, 144 Гц-ийн AMOLED LED дэлгэц. Тэгэхээр хамгийн өндөр үзүүлэлтээр тоглоом тоглоход ямар ч зуралтгүй хурдан тоглогдох боломжтой. Хоёрт, 4K 60 FPS-ийн бичлэг хийх камер. 108 мегапикселийн камераар та 4K 60 FPS ямар ч асуудалгүй тунгалаг гоё бичлэгийг хийх боломжтой. Гуравдугаарт, хүчирхэг процессор. MediaTek Dimensity 8700 чипсетийг суулгаж өгсөн учраас гар утастай нь ямар ч асуудалгүй ажиллана гэсэн үг. Мэдээж 12 ГБ-ийн RAM-тай. Тэгэхээр multitasking болон тоглоомонд ямар ч асуудалгүй ажиллана. Дөрөвдүгээрт, нэмэлт триггерийг суулгаж өгсөн байгаа. Тэгэхээр ер нь бол бидний мэдих gamer утаснуудад нэмэлт триггер суулгаж өгсөн байдаг. А харин энгийн утаснуудад бол нэмэлтээр ийм янз янзын юм нэмэлт төхөөрөмж ашиглаж болдог. Гэхдээ Infinix брендийн гар утсанд нэмэлт триггер суулгаж өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээдлийнхаа энэ хэсэгт дараад тоглоомнуудынхаа одоо хааз, тормоз, буу, scope те гэх мэтчлэн товчлуурнуудаа яг энэ утасныхаа хажуу талд нь шууд тохируулах боломжтой. Тавдугаарт, та Infinix брендийн гар утсыг Steakhouse дэлгүүрээс ямар ч урьдчилгаа төлөхгүйгээр шууд зээлээр гэртээ хүргүүлээд онлайнаар худалдаж авах бүрэн боломжтой. Энэ бол Infinix GT30 Pro байлаа. Steakhouse.